За тэгэхээр дараагийнхаа лөөрийн маш том лөөрийн хэрэглүү орох гэж байна. За тэгээд ер нь бол 2000 гаруй хүн миний өдөс босно гэсэн үг. Яг тэгэхээр гишүүн 2000 гаруй. За тэгээд энийг өмгөөлж байгаа маш олон хүмүүс байгаа. Харин үнэнгийн хэлсэн бас маш олон хүмүүс байгаа. За тэгээд бүгдээрээ Бинди ган гэдэг нэртэй дараагаар өдөртүүлсэн 2000 гаруй хүний хийж байгаа маш том луурыг ярьцгаая. За тэгээ өнөөдөр болохоор хамгийн ихний хитэр хийлнүүдийг оруулаад өгье. За тэгээд бидэнтэй хамт байгаарай. TV8. За. Яа. За би яг юу руу орж байгаагаас сайн мэдэхгүй орж байгаа шүү дээ. Яагаад вэ гэхээр энэ яаж ч мэдхээр нөхөр шиг бай. Тэр бомтон. Яа. За эхэлцгээе. Бинди ган буюу 178 гэдэг дагагчтай таталцлын хуулийг ярьдаг Magen Digital гэдэг платформыг хүмүүс сурталчилдаг. Намайг инстаграмаараа блоклсон, саяхууг нь 2 оны өмнө блоклоогүй байсан. Тэгээ маш гоё зүйлүүдийг ярьж хүний тархийг угаадаг энэхүү хүний талаар бүгдээрээ ярьцгаая. За тэгэхээр одоо бүгнээрээ мэдрэлүүдийг. За. Адаас над яг энэ талаар одоо мэдээлэл ирсэн. Та юу андаа хөө рилүүдийг нь үздэг. Үзээд нэг хүнийг хэлэхгүй бол бас болохгүй нэ. Хага муухай тий. Цацка бэлгээгээд инстаграмтай нэг охин байгаа. Гуанжо хотод лайв хийж бараа зарна бас болоогүй дижитал маркетингаар хүмүүсийн тархи угааж мөнгөөр нь сургалтанд оруулж дундаас нь 75% ашиг авч кэшэрдэг нэг охин байна. Айгүй хорчоон тоштой бас л. Би өдөөс нь энэхүү войсыг олсон. За энэ войс дээр болохоор үе наад дижитал маркетингийн талаар надад бүр яг юм үнэхээр баримт хэрэгтэй байна гэсэн чинь окей энэ хүн өгсөн. Одоо хүмүүс чинь очроо олохгүй мөнгө алдсан хайцсан байх уу баг. Би үгүй заяа мэдээлэл хийнэ. Тэр сургалтыг үүсгэн байгуулагч үндсэн багш нь хүн нь Бинди ган гэд хүүхэн байгаа. Өөрөөр сургалтаа зарах юм бол сая 800-аар сургалтанд орсон гишүүн суралцагч болсон хүмүүс нь доороо хүн урьж оруулах үнийн дүн сая 600. Сүлжээ шиг гэсэн үг. За тэгээд хүн оруулалт 75% буюу сая 200 мянган төгрөгийг Бинди багшаасаа аавна. Ойлгосноо? Сая 600 мянгаар хүн оруулна. Тэгэн гол сая 200 мянган төгрөгийг өөрсдөө оруулсан хүмүүс нь авдаг. Үлдсэн мөнгө нь Бинди рүүгээ явдаг юм шиг байна. За 75% сая 200 мөнгө багшаас аавна хэд хэдэн хүн элсүүлж оруулж болно. Оруулснараа ашгаа аваад байна гэсэн үг. Хүмүүсийн тархийг өстой гой угааж байгаамаа. Худлаа яаж мөнгө олж байгаа хитэн дансны хуулга сторидол гой газруудад аялсан зураг рилүүд хийгээл онлайнаар мөнгө олъё, мэдээлэл авах нь DM энтергээл бичингүүд нь нөгөө хүмүүс нь шукатал холбогдсон шүү дээ. Одоо нэг шуналтай зандаа хөтлөгдөд гэсэн. За тэгээ үргэлжлэлийг бүгдээр дараагийн рилээр үзцгээе. Тэгэн гутаа орж ирээд одоо шука зандлаа хөтлөгдөөд за тэгээд байж байгаа хаана явчихлаа. Ингээд. За орох хүмүүс нь орохгүй хүмүүс байна. Ортлон тархийг угааж гой амьдран тэрбумтон саятан болно гэж хулигтаж ярьж байгаад оруулдаг. За тэр хичээл нь болохоор School гэдэг application байгаа. Тэрний админ Бинди ган хүүхэн өөрөө 1,600,000 төгрөгийг Биндигийн данс руу хийн шилжүүлсэн хуулга урьж оруулсан хүндээ явуулна. Тэр хүн Биндигийн мэйл рүү явуулна, баталгаажуулна гэсэн үг. Яа ихний зураг нь ямар их чад вэ? За тэгэн гол сая 600,000 төгрөг Биндигийн данс руу хийгээд гүйлгэний утга дээр хувийн дугаар бичүүлэн тэр хувийн дугаар нь урьж оруулсан хүний хувийн дугаар. Тэр дугаараар нь таньж данс руу ашгийг нь сар болгоны 15-20 шилжүүлдэг. За тэгээд нөгөө шилжүүлчлээ Бинди баталгаажуулаад өгөөч School апд орох эрхийг нь нээж өгнө. Апд орууллаа. Тэр хүн бас хувийн дугаар өгнө. Тэр хувийн дугаар нь 1 2 3 4 ч юм уу. Ийм тоо хүний урьж оруулах болгондоо гүйлгэний утга дээр нь хувийн дугаараа болон овгийн эхний үсэг, нэрний эхний үсгээ бичүүлдэг. What the fucking ямар яадаг новшин өдөд гэдэг. Апд орууллаа. Тэр хүмүүс нь хувийн дугаар өгнө.
Энийг уншсан. За тэгээд апта ороод Classroom үр дүн танилцуулга гэсэн хэд хэдэн меню байгаа. Classroom-д нь сэтгэлгээ өөрчилдөг, яаж хүнийг итгэгдэл нь ярьж танилцуулж хичээлдээ урьж оруулах уу, team видео хичээл, AI хиймэл оюун ухаан платформ дээр ажиллаж сурах team хичээлүүд л байна. Сайн ойлгохгүй байна. Яаж мөнгө олох юм бэ гэхээр хичээлээ үзэл гэдэг. Nice. Юу заадаг байх нь новчнууд. Тэрбумт ингээд байгаа шүү дээ. Та ёо. Тэгэл болоо. Тэр төөгөө өста дижитал маркетинг хийцэн шааж илээ. Харин би харсан. Тэгээ $49 бүртгүүлж морно гэсэн байлуу да. Тий $50 юм байлаа шүү. Тэгээ ийм аппликейшн манайхаа. За тэгээд энэ аппликейшн доторх ерөнхийдөө нэг иймэрхүү байгаа. Үргэлжлэлийг дараагаар хэлнэс. За тэгээд тэр аппликейшн дотор ингээд байгаа юм л да. Бизнес нэрэг таталцлын хууль. Энэ таталцлын хууль мөлийг ёо. AI content creation, AI бүтээл. Тэгээд ингээд энэ аппликейшн дотроо нийтдээ 2223 мембертэй, 2 админтай, онлайн 31 хүн гэж байна. Тэгээд энэ дээр хуцаж өгдөг юм байлээ манайхаа зэрэг. Ухамсар бол өөрчлөлтийн их сурвалж юм гişээс. Одоо цагтаа оршиж өөрийн хэмнэлээр аз жаргалыг мэдрээ гişээс. Хамтдаа урагшлын амжилт гişээс. Намааг инх ариун гэдэг би морь жилтээ одоо одоо жил милээ яриа шатсан биш. За тэгээд манай одоо алдарт дарга лойвчдын хаан хатан хаан биндиган царайгүй зочинтой ярилцлага гişээс. 30 хоногийн контент заавар бүгд анхааралтай уншна. Та бүхэндээ халуун баяр хүргэе. Үндсэн сая 600 төгрөг болсон байгаа. Цаашдаа энэ үнээр зарагдана гişээс ёо. Хүүе сая 600-аар та нар англи хэл сураад англи хэл сурангуудаа энийг YouTube-ээс юм уу, ChatGPT юу ч үгүй мэдэхгүй зүгээр сайтаас ч үгүй юм уу шууд энийг сурах боломжтой. Манайхаа хэл сур. За тэгээд ингэж дотроо ийм цацка бүлгээгээд охин чинь биендигийн бас суралцагч хүмүүсийг зүгээр л супер тархин угаадаг. За ингээд бүгдээрээ тархи угаалтын мастер цацка наран цацралт очир баттай танилцгаая. Байж гараа. Зүгээр хахад орж ирдэг мөнгө гэж юу юм бэ гэдэг штэ. Зүгээр хахад орж ирдэг мөнгө манай өдөрчиж. Бүр ингээд амар завгүй би ингээд зүгээр хахад орж ирдэг мөнгө гэж юу гэдэг ингээ асуудаг. Зүгээр хахад байдаг мөнгө нь ороод ирчих шааж нөгөө ямар муухай өөрчлөн лалрууд байна. Ажилтай байгаа шүү дээ. Тэгээ төдий хэмжээгээрээ бас мөнгө олж байгаа. Завгүй байгаа хэмжээгээрээ тэгээ тэгсэн. Энэ нэг гөлгийн талаар мэдээлэл авна шүү. Танс руу орсон чи зүгээр хаад орж ирдэг мөнгө маань ороод. Гуанжууд амьдардаг гөлөг юм байна. Хараас ийм л гөлөг. За тэгээд нэг ийм юм байгаамаа. Энийг одоо хаана. За нэг ийм хүүхэн байгаа шүү. За тэгээ энэний талаар бас мэдээллүүдийг авнаа. Үргэлжлэх дараагийн хэлнээс. За тэгээд наад цэцгагийн бэлгээг охин чинь биендигийн суралцагч хүмүүсийг зүгээр супер тархийг нь угаадаг. Хамт өсөөд явах уу, хараад суух уу гэж мэгэл 14 хоногт 20 сая хийсэн 17 настай охиноос 7 дор байх гэж юу энтер гэж мэгээд супер IG руу ороод үзрэлүүдийг нь Facebook-ийн наран цэцэл очирбат гэдэг цагийн очирбат гэдээ байгаа. Нүд ам нь эргэлзсэн жинхэнэ яриагаараа хүнийг татж чаддаг тархи угаалтын хатан хаан байгаа. Хөмсөг ургуулагчийг бол үе түмэн олноор нь зарсан рил оруулаад 200-аас 300 ширхэг захиалга авдаг. Тэгээ хөмсөг нургасан амтан байна уу юу? Тэгээ манай би бас амарч юм уу би би ч хөмсөгтэй л тоо амар баян юм шиг рил хийнэ гинэ. Мөгөлөг. Дижиталаар доор нь орсон хүмүүс яаж мөнгө олох уу, яаж хүн олох уу гэсэн үгээ хэлсэн байж байгаа юм чинь хут. Дансны уулга харуулсан рил оруулаад дим ха. Сургалтанд нь орсон хүмүүс сүүлд нь мэдэж ойлгохоор байхгүй юу тархи угаалгацсан. Угаалгацсан байна штэ гэд хааха ойлгохоор байна өөхөө гэж байгаа. Тэгээ би окей ойлголоо бороо гэсэн. За тэгээд над руу дахиад битсэн. Тэгээд дижитал маркетингийн залилан бүр дэмтлээ шүү. Саяхан л 1000 гаруй гишүүнтэй байсан. Одоо бүр 2000 болцсон байна. 1000 хүн. Бөөнөрөө бодъё л та. 1,600,000 хүрчүүлээ. 10 100 1000. Тэр бөөн 600 сая төгрөг.
Пүү. Пиаста. Пүү. Олж байгаа юм байна яалтчгүй. Би эндээ бол өөрийнхөө орлогыг харуулсан ш тагас тэрбум хөөе. Наа цацралыг охин чинь биендийг яг дараа ордог байхгүй 14 хоногт 34 сая хийсэн байгаа. Пүү. Боцор. Тэг ингээ харсан та бүх 2223 бас хүмүүсийн тархийг угааж нэгэ бодтаас та. Хүнийг өрөвдөн санаа зовно гэсэн юм байхгүй. Тархитаа л оруулна ок. Би нөө тэгээ унтлаа гэсэн юм байна. Угаасаа орой биччихсэн. За тэгсэн чинь төлбөр төлөөд орсон гишүүд нь өөрсдөө хүн оруулахдаа 1.6 саяар оруулна. Тэрний 75%-ийг 1.2 саяыг ашиг одоо оруулсан хүн биендигээс авдаг. Тэгэхээр яг нөгөө reward гэдэгтэй аягүй адилхан байгааз оруулна мөнгө аавна. Гэтэ бүр энэ дээр 7,000 төгрөг биш сая 200,000 төгрөг яригдж байгаа шүү гэдэг шүү. За тэгээд ер нь бол энэ дээр бол ярих юм зөндөө байгаа. Уянгаа гэдэг хүүхэн байгаа. Уянгагийн бичсэн яг эднийд ажилдаг энэ ажлаа өмөрсөн хүүхний чатыг маргааш дэлгэцгээе. Үхэл хангалттай над руу юм бичсэн заяа. Тэгснээр биччихсэн намайг болох гэлцсэн. Зэм хулгайч байгаа. Одоо 70 эрэг дээр ингэж хүнээс лойрцсон мөнгөөрөө гидсэн хилээд кевтэж байгаа. За ер нь миний пост энэ хүү эмэгтэйд хүрсэн юм байна. За тэгээд Магн Digital Academy гэдэг дээр одоо юу байгаа юм л та. Facebook group байгаад байгаа. За энэ дээр нэг пост хийсэн байна. Энэ пост ингээд тал нь байгаа болохоор би нэг Word дээр ингээд бүгднийг авчихсан байгаа. Түүнийг репорт хийцгээе. Бэлэг жаргал эрдэнэ миний нэрийг барьж сошиалд хандлт авах гэсэн мөн миний оюуны өмч рүү зөвшөөрлөгөө хулгайгаар халдаж зориудаар буруу ташаа мэдээлэл хүргэж байна. За эхний үйлдвэрчүүд хариуд сошиалд хандлт авах гэсэн мөн миний оюуны өмч гэж ямар хацаа яриад байгаа юм бэ? Ямар оюуны өмч? Дандаа байдаг л юмнууд ч тийм интернетээр дүүрэн байдаг юмнууд заяа. Ямар чи оюуны өмчөд тэгээд яаж ингэж баталгаажуулсан оюуны өмчөөр гол нь хандлт авч лойвер хийжснээс хандлт авсан дээр баха. Мөн манай дижитал актем хүн бүрт онлайн орлого, хувийн брэнд, дижитал бизнес, affiliate маркетингаар ямар гайхалтай боломж бий болдгийг бодиттой амжилттайгаар зааж одоо нэг жилийн дотор 2200 сурагч гишүүнтэй болсон билээ. Над руу мэдээлэл явуулж байгаа чинь танаа одоо сурагч гэж нэрлэдэг байгаа хүмүүс чинь над руу мэдээлэл явуулж байгаа шүү дээ. Ер нь бол тэгэхээр тэр хүмүүс яагаад мөнгө олцдохгүй байгаа юм те. За Монголын хамгийн өндөр комисшн 75%-ийг affiliate-үүдтэй олгодгоороо бусад сургалтуудаас онцгой. Одоо нэг хитэн яг толгоонууд л байгаа юм л тэр хүмүүс тэгэл толгойг нь угааж оруулан готлаа мөнгөө бөөнөрөө сайхан дундаа сайхан аваа л да. Гэтэл хар PR-аар хүмүүсийг үргэлж доромжилж гүтгэдэг ийм залуу манай академиг хүндэлсэнгүү харин нэр төрд халтлаа. Лойр хийж байгаа юм юу амар сүртэй нэр төрмөр гэж ярьдаг. Монгол төрөөдөрч болно шүү зөө. Манай гишүүд маань мөнгө хөрөнгө энерги хүч хөдөлмөрийн онлайн орлого олж байхад ийм хар энерги агуулсан гүнээс болж хүсэл мөрөөдлөө унтраахыг бид хүлээн зөвшөөрч болохгүй. Би гэж бодлаа. Тиймээс та бүхэн энэхүү хар энергиэр хүмүүсийг доромжилж бүтгэж зугаа гаргадаг хүнд сурах ёстой сургамжийг нь өгөх ёстой байна. Бичлэг дээр нь зааврын дагуу энэ залуугийн аккаунтыг репорт хийж цаашдын хар үйлдэлийг нь таслан зогсооцгоё. Түүний дагахгүй, лайк хийхгүй, шеэр хийхгүй, хандлт өгөхгүй шууд репорт хийгээд болно. Мөн таньдаг хүмүүстэй репорт хийхийг уриална. Олонний хүч олонгүй далаа. Хувь нэмрээ оруулсан та бүхэндээ баярлалаа. Хүндгсэн биед. За үргэлжлэх дараагаар хэлээр. Тэгэхээр нөгөө нэг репорт хийх бичлэгний зааврыг групп дээр тавьсан байгаа байхгүй. За тэгээд нэг ийм бичлэг өөрөө хийжээ. Модерний зүүнээр хэлсэн хэрэгцээ. Аккаунтыг намайг лөвөрчин гинэ. Yes. Чи яг гоё энийг байж байгаа заа. Тэгээ энэ хүн чи Америкт идэм билээ шүү дээ. Монголд орчихдохгүй. Монголд ирэх юм бол чи алуулна л та. Тий. Монголд нэг өрөө дээрээ заа. Тэгээ чи надтай яг хуулаараа явчих болох шүү заа. Би зөнтө хуулаарч явж бол. За тэгээд нэг иймэрхүү нэг 14 минутын урттай бичлэг хийжээ. За комедиан Амра миний бичлэгийг шеэрлээд нэг юм ярьжээ манайхаа. За
доошоо явуулахаар байгаа хаа. Хайччоо. За. Сүүлийн үед дижитал маркетинг нэрээр халахвчилсан залхингийн төрлүүд маш ихээр нэмэгдэж байна. Эдгээр нь ихэвчлэн хүний хялбар аргаар мөнгө олох гэсэн хүсэлтээр тоглодог. Үүний нэг төрөл нь хуурамч нь affiliate marketing, Ponzi scheme гэж байгаа байхгүй. Жинхэнэ дижитал маркетинг бол бараа бүтээгдэхүүнийг сурталчилж борлуулалтаас шимтгэл авах байдаг. Гэтэл залхингийн хэлбэр нь танд ямар ч хэрэгцээгүй сургалтын багц эсвэл эрх зарна, мөнгө олох цорын ганц арга өөр хүн эсвэл тэр хүндээ өнөөх эрхээ зарах байдаг. Энэ нь дижитал маркетинг нэрээр халахвчилсан Ponzi scheme буюу пирамид залхин юм аа. За энийг хэлэх гээд байгаа манайхаа. Тэгээд репорт хийгээл одоо бүх юм дуусчихна гэж байхгүй л дээ. Би дахиад шинэ Facebook миний аккаунт репорт хийгдэхэд шинэ Facebook ерөнхийдөө дахиад нэгээд ярихад бол чи өөрөө бүр эвгүй байдалд орно шүү дээ. Тэгээ яагаад репорт хийнэ гэдэг байгаа чи яагаад надтай гоё цэвэр ариун шудраг юмараа үзэлцэхгүй гэдэг байгаа юм бэ? Энэ нэг постыг ингээ харахад бол бид энэ дэр л амар гайхаж байна. Айгаал тэ стандарт репорт хийчихлэн бол энэ айгаад ингээ алга болно. Үгүй дээ хизээч тийм юм байдгүй. Би дахиад Facebook нэгээл гараад ирнэ. Уучлаарай. Тийм юм байдгүй зөө. Нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол чи гоё шударгаар үзцээ. Тэгээд нөгөө яг энэ магн дижиталд ажилдаг гарууд нь заяа бүгд орчиж олон юм хуцж байна. Олон юм хуцаад байвал би бүгднийг нь боловчлол явчих шүү. Тэгээд хамгийн амар нь заяа. Одоо энэ бичлэгнийхээ комментиг унтраацсан. Айсан хүн л ийм юм хийж байгаа заяа. Сайн бодлоо манайхаа сайн бод хэрсүү бай хараал идгэж коммент асаалтаа. Чи яагаад комментнээс айгаад байгаа юм бэ? Би юусаа айдгүй шүү дээ. Би коммент юусаа унтраадгүй шүү дээ. Хаймхаа гөлөг. Тэгээ ерөнхийдөө эцэст нь хэлэхэд манайхаа би лав ингэх байсан заяа. Хэрвээ биендээ гэж ярьж байгаа энэ нэмэгтэй яриа тэр одоо доор нь ажиллаж байгаа хүмүүсийн яриа бүгд үнэн л юм бол заяа. Хизээч ингэж айхгүйсэн. Наадгаар репорт бүүнөрөө репорт хийцгээ ингээд тгий гэсэн юм байхгүй. Яагаад гэвэл айх юмтай болохоор айгаад сандраа жижигнээд байгаа байхгүй. Айх юм байхгүйсэн бол миний яриаг барыг тоохч үү заяа. Хүн уртгаа хийгээл надаа хамаагүй гэл ингэ явах байсан. Би лав хэрвээ одоо үнэхээр бат зогсох тийм баримттай тийм ажил төрөл хийгээд тэгээд тэр нь ингээд нэг хүн гарч ирээд ингээ ярих юм бол ярьж л вэ. Манайх угаасаа ингээл ийм олон гişүүдтэй ингээл эдгээр бүгд ашиг аваа явж байгаа. Тэгэл ингээл бодох байсан заяа. Хамгийн гол нь айгаад дагаад нь л нэг учир байна. Нэг ноо байгаад байгаа байхгүй юу? Айгаад нь ш. Репорт. Гой гарууд байх юм аа.